Агаарын бохирлыг бууруулах төвийн эрчим хүчний системийн арилжааны зах зээлийн үйл ажиллагааны хүрээнд гэр хорооллын айлрхуудад захиалгын хадагур хэрэглэхийг дэмжих, дулааны захиалгын станцууд дамжуулах түгээх сүлжээ компаниудын горим ажиллагааг тогтвортой наривчлалтад явуулах үүднээс зарим ажлуудыг засгийн газрын хурлаан дээр шийдвэрлэлээ. Тодорхойлбол айл өрхийн захиалгын эрчим хүчний хэрэглээний 40% орон сууц, 60% нь гэр хороолол дамжиж буй хэрэглэгч эзэлдэг байна. Гэр хороолын айл өрхийн хэрэглээний захиалгын эрчим хүчний шөнийн хэрэглээний үн тарифыг 50% бууруулах зохион байгуулалтын арга хэмжээг авахыг холбогдох албаныханд өөр боллоо. Улсын хэмжээний одоо захиалгын эрчим хүчний системийн 76 орчим байм бол төвийн эрчим хүчний системд амардаг юм байна. За эндээс бол одоо гэр хороолол маш олон хэрэглэгч байдаг. Гэхдээ одоо худалдан авах захиалгын хэмжээ бол төдийлөн их биш. Гэхдээ энэ шөнийн тарифыг одоо хэрэг бууруулад хэрэглээг нь ихсэх юм бол тодорхой хэмжээгээр дагаар импорт буурна гэсэн юм судалгаа хийсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол шөнийн цагт хэрэглэдэг захиалгын тариф бол 40-с одоо 30-аас 40-50 орчмоор одоо ихснэ гэж байгаа. За энэ ихснэ гэдэг бол дулааныг нүүрсний оронд одоо захиалгын хэрэглэх боломжийг нээж байгаа. Мөн энэ үйл зарим нутагт өвжил хүндрэх төлөвтэй байгаа. Нийт нутгийн 40% нь өвжил хүндрэх эрсдэл ихтэй гэнэ. Өнөөс Ус аймаг бүхэлдээ булганы ихэнх Архангай хойд Төв аймгийн баруун хагас Дархуул сэлэнгийн өмнөд хэсэг хамгийн их эрсдэлтэй. Мөн Завхан Хөвсгөл Хинтийн Сүхбаатарт Орно говийн зарим нутгаар мөн эрсдэлтэй хэмээн цагуур оршин шилжилгээний газраас сэрэмжлүүлж байна. За гэхдээ одоо Бэлчээр нутгийн даацаас хамаарад бол нийт 7 сая гаруй мал 7000 гаруй өрх бол орон нутагт одоо өөр отрын бүс нутагт, өөр аймгийн нутагт, өөр сумын нутагт үйлчлэхөр ингэж тооцоологдсон байна. За ийм учраас энэ бол өмнө байгаагүй бас одоо 1.5 сая мал 7000 гаруй хүн гэж өөрийнхөө харьяалгүй аймаг сумд амьдрах байгаа учраас энэ хүмүүс эрүүл мэндийн байдал, өмс төжээлийн нөхцөл байдал эдгээрийг хангах тал дээр бас тодорхой арга хэмжээ авсан тухай шатрал цай танилцууллаа. Ийхүү үйлчлэл хөндөж байгаатай холбоотойгоор отроор үйлчлэх өрхийн тоо 2.2 малын тоо 1.5 сая толгоогоор нэмэгдэж байгаатай холбогдлон отроор явсан мэдээд эрүүл мэндийн тусламж үйлчлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх талаар авч ажиллахыг холбогдох албаныханд үүрэг болгосон.